Пүрэв гарагийн мэндийг хүргэе. Төвцөг мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хөтөлбөрийн эхэнд онцлог мэдээллийн хурангуй хүргэе. Ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэгт хөтөлбөрийн 300 оюутан гадаад улсыг зорилоо. Ардчилсан нам үнийн өсөлт төсвийн тодотгоолд анхаарахыг шаардлаа. Шинэ хичээлийн жил 4 улиралтай боллоо. Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын дарга Путинтэй уулзаагүй гэж Кремлээс мэдэгджээ. Бүгд найрамдах Хятад ард улс Ираны эсрэг Америк нэгдсэн улсын эдийн засгийн хориг арга хэмжээг эсэргүүцэв. Балбо төвдийн хил дээр болсон уулын үерийн улмаас 160 гаруй хүн амь өрөөтөж 400 орчим хүн сураггүй болоод байна. Ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэгт хөтөлбөрийн болзол хангаж, бэлтгэл хөтөлбөрөө амжилттай дүргэсэн оюутнууд гадаадын ихтэйд сургууль суралцахаар эх орноос мордлоо. Энэ жил 16 улсын ихтэйд сургуульд 300 оюутан суралцахаар явж байна. Ерөнхийлөгч хүрсөх оюутан залууст сурлагын амжилт хүсэн төрийн далбаа дурсгаж, Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлаас үдлээ. Тэрээр эрдэм ном, хичээл сургуультай шамдаг эрдэмтэн багш эцэг их гэр бүл анд нөхдийнхөө итгэл сэтгэлийг дааж, бэлтгэл хөтөлбөрийн амжилттай дүүргэн эрдмийн аянд мордож буй залууст чин сэтгэлийн баяр хүргэлээ. Ерөнхийлөгч дэлхийн түвшний боловсрол эзэмшиж, эх орны хөгжил дэвшил, ирээдүйн сайн сайхны төлөө хүчин зүтгэх, үндэснээс ихэд манлайлагч болохыг оюутан залууст ирүүлв. Эрдэм боловсролтой, өв тэгш хүмүүжүүлэлтэй, эх орноо гэсэн сэтгэлтэй, ажил мэргэжилтэд эзэн болох ирээдүйн хойч үедээ эх орон ард түмэн төр засаг итгэж байгааг тэрээр илэрхийллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн үндсэн гол бодлого санаа гэх юм бол энэ бол ерөөсөө дэлхийн хэмжээний боловсон хүчнийг төрийн бодлогоор бэлтгэж эх орондоо авчирч эх оронд нь ажилуулж мөн цаашлаад тэдгээр боловсон хүчнүүдээр дараагийнхаа боловсон хүчнүүдийг бэлтгэх ийм л үндсэн зорилготой шүү дээ. Энэ хөтөлбөр маань хэрэгжээ 6 дахь жилдээ болж байгаа учраас бас түрүүчийн хөгжил маань төгсөж ирж байна. Өнгөрсөн жил 10 хүүхэд төгсөж ирсэн бол энэ жил 136 хүүхэд төгсөж ирээд бас орон нутагт ажиллах, ажлын байранда мэргэжлийн ажиллах энэ бүгд алга нэгж байна. Ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэгт хөтөлбөрийн хүрээнд 1055 оюутан залуус 21 улсын ихтэй сургуульд суралцж байна. Энэ жил 136 оюутан сургуулаа төгсөж ирэн гэрээний дагуу хариалагдах орон нутагта 5-аас доошгүй жил ажиллах юм. Өнгөрсөн жил Америк нэгдсэн улс, Их Британи, Герман, Франц, Чех, Канада, Польш, Австрали, Япон, Хятад, Солонгос, Турк, Унгар, Литв, Куб гэсэн 15 улсын ихтэй сургуульд 296 оюутан суралцахаар явсан юм а. Сэтгэл үнэхээр өндөр байна, догдолж байна. Танасаа л догдлоод байна л да. Манай нээз чи тэнцэн байж тээ баяр хүргье гэд. Тэгэхээр би тэнцэн байж тээ гэж баярлал. Энэ тухай ер нь 10 дугаар ангиасаа хойш сонсоод ер нь тэнцчих юмсан та гэж бодож ирсэн л да. Тэгээд ээжтэй хэлээл ээж маань миний охин чадсан байна гэж амар баярлсан. Ийм сайхан хөтөлбөрийг гаргаж байгаад баяртай байна. Бас би өдөг хүртэл ганцаараа ингэж яасан бол чадахгүй байсан. Аав ээж хамаатан садан өвөө эмээ найз нөхд багш нартай бүгдээрэнд нь хайртай шүү баярлалаа гэж хэлмээр байна. Ерөнхийлөгч хүрсөх Монгол хүний дэлхийд өрсөлдөх чадрыг нэмэгдүүлэх, хүүхэд залуучуудын суралцах тэгш боломжийг хангах, дэлхийн шилдэг ихтэйд сургуульд суралцахад дэмжлэг үзүүлэх зорилгоор зарлиг гаргасан юм. Энэ дагуу жилбэр 330 сум нийслэлийн хороо тус бүрээс нэг шилдэг сурагчийг шалгаруулж дэлхийн шилдэг ихтэй сургууль суралцуулах ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэгт хөтөлбөрийг 2021 оноос хэрэгжүүлж эхэлсэн мэлээ. Ардчилсан намаас өнөөгийн нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал үнийн өсөлт болон төсвийн тодотголтой холбоотой байр суурь илэрхийллээ. Тэд иргэдийн худалдаа авах чадвар буурч, үр зээлийн дарамт нэмэгдэж байгааг онцлоод засгийн газрыг зардлаа танах, бүтцээ цомготгох шаардлагатай гэж үзэж байгаагаа мэдэгдлээ. Ардчилсан намын бүлгийн мэдээлснээр орон нутагт ажиллах үеэр иргэдээс хамгийн их тавьж буй асуудал нь үнийн өсөлт, орлогын бууралттай холбоотой байна. Ардчилсан намын наримчгийн даргын мэдээлснээр өнгөрсөн 1 жилийн хугацаанд өрхийн орлого 4.8% буурсан гэх тоо мэдээллийг дурдж, бараа бүтээгдэхүүний үн 10-аас 15% өснө, өрхийн бодит худалдаа авах чадварт дарамт тулж байгааг мэдэгдлээ. Мөн иргэдийн зээлийн хэмжээ сүүлийн 10 жилд 428%-аар, сүүлийн 1 жилд 17%-аар нэмэгсэн орлого хүрэлцэхгүй байгааг илэрлэл гэж үзэж буйгаа мэдэгдлээ. Нэг сарын шатхуурны нөөцтэй гэж өөрсдөө хэлчихэд тэгээд та нар хүсснээрээ хэрэглээрээ аялаараа зугаалаараа гэж хэлчихэд араас нь 1 сарын дотор иргэд 4 сарын нөөцийг хэрэгжилчлээ. Иргэд буруутаа гэж хэлж байгаа энэ зүйлийг ингээд өөрчлөхгүй орхих юм уу?
сургалтын төлбөрөө олохын тулд ажиллаа хийж байгаа оюутан гар дээр нь ирдэг цалин амьдралд нь хүрэх нь байтугай орж ирээд бараа бүтээгдэхүүнээ худалдаж авч чадхаа байсан залуучууд гээд худалдагч зах дээр байдаг хүмүүс иргэд ярьж байна. Энэ ингээд өөрчлөх ёстой зүйл биш юм уу? Төсвийн мөнгнөөс тэр бумаар нь аваад 40 их 80 600 их 80-аар бие бинийгээ авилгачтаар нь дуудаад, нүүрсний улгаачтаар нь дуудаад ингээд байж байгаа энэ зүйлийг бид бүхэн өөрчлөхгүй. Иргэд бол өөрчлөхийг хүсэж байгаа шүү дээ. Иргэд өөрчлөхийг хүсэж байгаа. Харин зүгээр энэ тогтолцоо энэ юмаа ингээд хэвээр нь байлгая, эрх мэдэлтэй байя л гэсэн хүмүүс бол энийг шүүмжилж байгаа. Түүнчлэн засгийн газар төсвийн тодотголыг яаралтай хэлэлцүүлэхийн зэрэгцээ төрийн зарлыг бууруулж бүтцийн шинжилэл хийх шаардлагатай гэж Арсланамаас мэдгдсэн юм. Тэд өмнө нь тавьж байсан 20 саяын тоог цөөлөх шаардлага дахин тавьж байгаа юм. Харин Арсланамын дэд дарга Ганибал шатгуурын хомсдол үнийн өсөлтийг засгийн газрын бодлогын алдаатай холбон тайлбарлалаа. Мөн хичээлийн шинжил эхлэхтэй холбоотойгоор өрхийн зардал нэмэгдэж эцэгчүүд хэрэглээний зээлээр хүүхдүүдийнхээ сургалтын хэрэгслийг авч байгаа нь иргэдийн санхүүгийн дарамтыг нэмэгдүүлж байна гэж шүүмжиллээ. Өнөөдөр ер нь дэлхийн улс оронд хүн цалингаараа амьдарч чаддаг улс оронд бол зээл гэдэг нь уг нь сонголт байх хэрэгтэй тийм ээ. Энэндээ би зээлээ авъя, эндээ би зээлээ зарцуулъя гэдэг. Харамсалтай нь өнөөдөр цалин өрхийн орлого нь өнөөдөр өөрсдийнх нь амжилганд хүрэхгүй байгаа учраас Монгол улсын хэмжээнд бол энэ зээл гэдэг асуудал бол зүгээр хэрэгцээ болчихлоо. Энэ өөрөө юу хэлж байна гэхээр энэ төрлийн бодлого буруу байна. Ард иргэдэд буруу амьдруулж байна. Алдаатай энэ жижиг алдаанаас болоод нэг сайдын мардсан байдлаас болоод өнөөдөр Монголын ард түмэн бүгдээрээ илгээрээ хэвдэх хэмжээнд ийм асуудал үүсэж. Тэрбээр засгийн газар төсвийн тодотголоор танаж болох зарлуудаа хангалттай бууруулаагүй гэж үзэж өнөөгийн нөхцөлд төрийн бүтцийн зардыг багасгах хариуцлагыг тодорхой болгох шаардлагатай гэсэн байр сууриа илэрхийлсэн байна. Мөн Арсланамын бүлгээс ерөнхий сайд учрлын тэргүүлсэн засгийн газрыг огцруулах асуудлыг намрын чуулганаар хилцүүлэх боломжтойг мэдэгдэв. Энэхүү Арсланамын зүгээс үнийн өслийг тогтворжуулах төсвийн зарлыг таних, засгийн газрын бүтцийг цомготгох, хариуцлагагүй ажилласан албан тушаалтнуудад хариуцлага тооцох шаардлагыг тавьж намрын чуулганаар засгийн газрын асуудлыг хөндөхөөр байр сууриа илэрхийллээ. Боловсролын яамнаас 2026-аас 2027 оны хичээлийн шинэ жилийн бэлтгэл ажил, бодлогын шинжилэл болон цаг үеийн асуудлаар мэдээлэл хэлээ. Энэ хичээлийн жилийн үндсэн гол онцлог нь 4 үлрэлттэй болсон. За 4 үлрэлттэй болоод хот хөдөөгийн түвшинд бас ялгаатай байдлаар уусруулж бие даалт захим сургалтын 7 хоногийг бас тодорхой бодиттой хугацаанд нь тавьж өгсөн. Өөрөөр хэлбэл бие даалтын 7 хоногийг хот хөдөөгийн түвшинд нь ялгаатай байдлаар Улаанбаатар хотын хэмжээнд бие даалтын одоо 7 хоног жилүүд эд өвөл 12 дугаар сард байх ханаа томооны үеэр мөн орон нутгийн түвшинд эд мал төлөлтийн үеэр ч гэдэг юм уу. За мөн бас хамгийн гол онцлог гэх юм бол бидний одоо уламжлалт олон нийтээр тэмдэглэдэг цагаан сарын одоо явагдах 7 хоногийг сурагчдын бие даалтын 7 хоног болгож суралцагчдын тэр өв уламжлалт ёс заншил тэн талаар суралцах энэ боломж нөхцөлийг нь бүрдүүлж өгснөөр бас энэ хичээлийн жилийн онцлог бүтэц одоо онцлог оршиж байгаа. 1-р ангийн сурагчид шинжилсэн хөтөлбөрөөр хичээлэх бөгөөд 9-р сарын 1-ээс 10-р сарын 1 хүртэл сургуульд дасан зохицох тусгай хөтөлбөр хэрэгжүүлэх юм байна. Энэ хүрээнд улс даяар 74,000 орчим хүүхдэд би сурагч боллоо дэвтэрх хүргэж байна. Мөн бага боловсролын түвшинд сурагчдын дүн шинжилгээ хийх, асуудал шийдвэрлэх чадварлыг хөгжүүлэх зорилготой эхнүүдэл шатрын үндэсний хөтөлбөр 7 хоногт 1 цагийн хичээлээр нэвтэрч байгаа юм байна. Улсын хэмжээнд нэг ээлжээр хичээлэх 238 сургуулийн сургалт үдийн хоол, эрүүл ахуйн орчныг цогцоор нь сайжруулж байгаа ба орон нутгийн 42 байшин бүтцийн дахин төлөлт хийсэн байна. Нийслэлийн боловсролын газрын дарга Амар Тушин Улаанбаатар хотод 653 цэцэрлэг, 340 сургууль хичээлийн шинэ жилийн угтахад бэлэн болсныг мэдээллээ. Одоогоор цахимаар 181 мянган хүүхэд, цэцэрлэгт 3616 хүүхэд 1-р ангид тус бүртгэгдсэн байна. Төр орсон суугчд дээр орилол шаардлагыг бол одоо хадгалж байгаа. Тухайн одоо байранда заавал орилол үзүүлэх гэдгийг бол сургуулиудад шаардлагагүй гэсэн чиглэл өгч ажиллаж байгаа. Гэхдээ төр орсон суугчаар байгаа гэдгээ нотлсон одоо тэр бусад бичиг баримтуудаас үзүүлэх харуулах одоо шаардлагатай байгаа. Энэ өргөл хондлуудын зарим нь ингээд аваад үзэх юм бол зарим нэгэн байран дээр зарим нэгэн хаягуул дээр хэдхэн хоногийн дотор маш олон хүүхдийг бүртгүүлэхнээс гэсэн ийм бас зөрчлүүд хоёр талтай байгаа учраас маш хурдан шуурхай хоёр талаасаа сургуулийн ажлын хэсэг нэгтлээд шалгаад ингээд шийдээд явж байгаа. За мөн бас цаг үеийн асуудалтай холбоотой Монтерозо сургуулийн одоо эцэг эхчүүд энэ талуудын маргаантай холбоотой бас мэдээллийг өгье. За Монтерозо сургууль болон байраа түрээсэлж байгаа талууд харилцан маргалдаж
шүүхийн шатанд энэ маргаан үргэлжилж байгаа. За үүнтэй холбоотой энэ асуудлууд нь одоо шүүхээр эцэслэн шийдэгдэх байх. Үүнд хүүхдүүдийн одоо энд сурч байгаа хүүхдүүдийн сургалтын одоо эрх ашигыг огтоохгүй байх үднэс хэрвээ энэ хүүхдүүд өөрийнхөө харьяалын дагуу энэ шүүхийн маргаан хичээл эхлэхээс өмнө эцэслэн шийдэгдэж чадахгүй бол улсын сургуулиудад харьяалынхаа дагуу суралцах эрх нь нээлттэй байгаа. За бид ийм боломжийг одоо үүсгэхээр ажиллаж байна. Шүүхийн маргаан руу бид шууд оролцох одоо боломжгүй байна. Улсын хэмжээнд 68 ихтэй сургууль коллеж хичээлийн шинэ жил бэлэн болжээ. Боловсролын сайдын чиглэлийн дагуу 9-р сарын 1-ээс эхний 2-7 хоногт хичээлийг цахим хэлбэрээр явуулж 9-р сарын 16-наас тахимаар үргэлжлүүлэх юм байна. Энэ жил 44,000 орчим бүхэд эсэлтийн шалгалт өгснөөс төрийн өмчит сургуулиудын эсэлт 84%, хувийн хвшлийнх нь 7% гүйцэтгэлтэй байна. Ихтэй сургуулиудын жилийн дундаж төлбөр 5 сая төгрөг байгаа бөгөөд судалж буй кредитээс хамаарч ялгаатай байжээ. Ерөнхийлөгч Хөрөлс өхөд холбооны бүгд найрамдах Герман улсаас Монгол улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Томас Граф итгэмжлэх жух бичгээ өргөмөрлөө. Ерөнхийлөгч хоёр улсын харилцааг стратегийн түншлэлийн хүрээнд худалдаа эдийн засгийн агуулгаар баяжуулахын чухлыг тэмдэглэсэн юм. Элчин сайд Томас Граф Монгол улсад ажиллах хугацаанд харилцаа хамтын ажиллагааг бүхий л салбарт гүнзгийрүүлэн хөгжүүлэхийн төлөө идэх санаачлагтай ажиллахаа илэрхийллээ. Хоёр улс дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ог 2024 онд тэмдэглэсэн бөгөөд ерөнхийлөгч Хөрөлсөхийн урилгаар холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны ерөнхийлөгч Штайнмер Монгол улсад төрийн ажил хийж байсан мэлээ. Гадаад харилцааны дэд сайд Амар Төвшин ЮНЕСКОгийн ерөнхий захирлын орлогч Оса Регнертэй уулзаж боловсрол соёл шинжлэх ухаан болон бусад салбартаа хоёр талын хамтын ажиллагааг өргөжүүлэх асуудлаар санал солилцжээ. Уулзалтын үеэр Монгол улс ЮНЕСКОгийн дэлхийн өвийн хорооны 2025-аас 2029 оны гишүүнээр сонгогдсныг онцон тэмдэглэж, энэ онд дэлхийн өв, шин мандлын нөөц газар болон суралцагч хотуудын сүлжээний хүрээнд гаргасан амжилтаа үнэлсэн байна. Мөн талууд нүүдийн соёл иргэншлиг судлах, олон улсын хүрээлэнгийн үйл ажиллагааг бэхжүүлэх, ЮНЕСКОд ажиллах Монгол мэргэжилтнүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлд анхаарахар болов. Түүнчлэн баримтат өвд хиймэл оюун ухааныг хариуцлагатай ашиглах, хамбогд шар цав, геопарк болон нүүдлийн соёл иргэншлийн төвх төслүүдийг үргэлжлүүлэн тууштай дэмжихээ илэрхийлжээ. Орсын Red Wings авиакомпанид холбогдох зөвшөөрлүүдийг бүрэн авсан тохиолдолд 2027 оны зуны улирлаас эхлэн Жуковский болон Улаанбаатар хотуудын хооронд шууд нислэг үйлдэхээр төлөвлөжээ. Шинэ нислэгийн чиглэлд Орсын үйлдвэрийн Ту 204-214 загварын агаарын хөлгийг ашиглаж 7 хоногт 3 удаа тогтмол нислэг гүйцэтгэхээр тооцсон байна. Өнөөдрийн байдлаар Монгол Орос хоёр улсын нийслэл хооронд шууд нислэг байхгүй бөгөөд зөвхөн Air компани Иркутск чиглэлд байнгын нислэг үйлдэж байгаа юм. Энэхүү шинэ чиглэл нэгдснээр хоёр орны иргэдийн зорчих урсгал нэмэгдэж, бизнес болон аялал жуулчлалын харилцааг өргөжүүлэхэд чухал түлхэц болох юм. Түүнчлэн Орос Монголын хоорондох агаарын тээврийн өрсөлдөөн сайжирч, зорчигчдод илүү таатай боломжууд бүрдэх юм. Улаанбаатар хотын ногоон бүс ойн сан бүхий газрын орц гарц хаасан зөрчилтэй 471 талбарын газар эзэмших эрхийг цуцлахаар боллоо. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Пүрэв Давг Сүхбаатар Чингэлтэй дүүргийн Зуслангийн бүсийн 26 аманд ажиллаж газар ашиглалтын нөхцөл байдалтай танилцжээ. Тус ойн сан бүхий газар нийт 11,706 нэгж талбарт газар олгогдсноос иргэдийн чөлөөтэй зорчих боломжийг хааж, гал төмөр болон үерийн эрсдэл үүсгэсэн зөрчилтэй газруудын зөвшөөрлийг цуцалж байгаа юм. Чөлөөлсөн талбай цаашид явган зам, ногоон зурвас болон галын хамгаалалтын бүс байгуулж иргэдэд нээлттэй аюулгүй орчин бүрдүүлэх юм байна. Хүүхэд өсвөр үеийнхний дундах дээрлэхэлд гадуурхалт болон гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилготой бие харилдаг хүүхэд аян цуслангуудад амжилттай хэрэгжлээ. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас санаачилсан уг хөтөлбөрийн хүрээнд зуны цуслангийн 12 бүлгийн удирдагчдад арга зүйн сургалт орж бэлтгэсэн байна. Улмаар 7 дугаар сарын 15-наас 8 дугаар сарын 15-ны хооронд 3000 орчим амрагч хүүхдүүдэд хүн байх эрхэм чанар, цахим дээрлэхэлт болон хорд зуршлаас сэргийлэх лекц, өртөөчилсөн сургалтуудыг зохион байгуулжээ. Энэхүү ажилд нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв болон цагдаагийн байгууллагын мэргэжилтнүүд хамтран оролцож, өсвөр үеийнхэнд зөв дадал хэвшил олгох чиглэлээр бодит мэдээлэл хүргэсэн байна. Үзэгч та бүхэн дотоод мэдээ хүргэлээ. Үргэлжлээд дэлхийд дахинд болж буй үйл явдлын мэдээллийг хүргэе. Харин дэрэг үзэгчтэй төвцөн мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээр үргэлжилж байна. Мягмар гарагт Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газрын дарга Джон Рэдклифф урьдчилан мэдэгдэлгүй Москвад ажиллаад буцсан талаар өчигдөр та бүхэнд мэдээлсэн. Тэгвэл түүний энэхүү гинтийн нууцлаг ажлын талаар тухайн өдөр Вашингтон болон Москвагийн зүгээс аль биесны мэдээлэл хийгээгүй бол лавг гарагт Кремлийн хэвлэлийн албанаас зарим мэдээллийг сэтгүүлчдэд өгчээ. Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков хэлэхдээ Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газрын дарга Джон Рэдклифф ажлынхаа үеэр
Оросын холбооны улсын тагнуулын албаныхантай уулзаж ярилцсан. Харин ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзсан гэх таамаг мэдээллийг үгүйсгэж тэд уулзаагүй хэмээн мэдэгджээ. За мөн тэрээр Джон Рэдклиффийн ажлын үр дүнгийн талаар Владимир Путинд мэдээлсэнийг баталсан ч хоёр талын тагнуулын албаныхны уулзалтын агуулгын талаар дэлгэрэнгүй мэдээлэл хийхээс татгалзжээ. За Песков мөн харилцаа сайн муу аль ч үед иймэрхүү хоёр талын холбоо үргэлжилсээр байдгийг онцолж энэ уулзалтаас гарах үр дүн одоогийн хямралтай нөхцөл байдлаас гаргахад тусалж чадах эсхийг хэлэхэд эрт байна гэжээ. За тэгвэл мөн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп лав гарагт Glenn Beck програм хэмээх радио ярилцлагын нэвтрүүлэгт утсаар холбогдсон оролцох үеэрээ тагнуулын төв газрын даргын Москвагийн альчлал нь тогтмол зохион байгуулагддаг уулзалтын нэг байсныг хэлсэн ч ямар зорилгоор Москвад альчилсныг тодорхой тайлбарлаагүй байна. Мөн энэ альчлалаас ямар нэг нааштай зүйл гарч магадгүй бид Орос-Украины дайныг дуусгахын тулд шаргуу ажиллаж байна хэмээн ярьсан байна. Дараагийн мэдээ. Энэ 7 хоногийн даваа гарагт Америкийн нэгдсэн улсын сангийн төрийн нэрэмжийн дарга Скотт Бессент Ираны эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээ авах төлөвлөгөөг танилцуулсан. За тэгвэл Ираны эсрэг Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн хориг арга хэмжээг эсэргүүцэж байгаагаа бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс илэрхийлжээ. Ираныг долларт суурилсан олон улсын худалдаа санхүүгийн системээс тусгаарлаж эдийн засгийг нь боомлон туйлдуулах зорилготой Америкийн нэгдсэн улсын дээрх төлөвлөгөөнд Ирантай эдийн засгийн харилцаа холбоотой орнуудад мөн адил хориг арга хэмжээ авах боломжтой гэдгийг анхааруулсан бол Ираны томоохон худалдааны түвш болох Хятад улс Америкийн нэгдсэн улсын дээрх шийдвэрийг эрс эсэргүүцэж тус хориг арга хэмжээ нь олон улсын эргэцсэн үндэслэлгүй хэмээн онцолж Хятад улс нэг талыг барьсан хууль бус хориг арга хэмжээг эрс эсэргүүцдэг гэд өөрсдийн эрх ашиг хамгаалахаа мэдэгджээ. За дээрх мэдээллийг Хятадын гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөгч Лин Жан мягмар гарагт хийсэн бөгөөд тэрээр Хятад Ираны хамтын ажиллагаа олон улсын эргэцсэн хүрээнд явагддаг тул гадны улс орнууд үүнд хөндлөнгөөс оролцох ёсгүй хэмээн ширүүхэн мэдэгджээ. Мөн тэрээр бид өөрсдийн эрх ашигыг хамгаалахын тулд бүхнийг хийх болно гэсэн байна. За Америкийн нэгдсэн улсын хориг арга хэмжээний талаар Иран улсын эдийн засаг санхүүгийн яамнаас хийсэн мэдээлэлд тус улс үүсэх нөхцөл байдалд бэлэн байгаа. Иран улс мөн өөрсдийн төлөвлөгөө гаргасан гэж. За хэрвээ Америкийн нэгдсэн улс төлөвлөгөөний дагуу Ираныг дэлхийгээс тусгаарлах эдийн засгийн хориг арга хэмжээ хэрэгжүүлсэн тохиолдолд Иран улстай худалдаа хийдэг Хятад, Ирак, Араб нэгдсэн Эмират улс, Турк, Афганистан, Пакистан, энэтхэг Орос, Украин, Малайз гэх зэрэг дэлхийн 60 орчим улс орон давхар хоригт орж болцсошгүй байгаа юм а. Цолын мэдээ хүргэе. Лав гарагт Балб Хятадын хил дээр уулын асар хүчтэй үер бууж хөрсний гулсалт үүссэний улмаас за 160 гаруй хүн амь өргөдөж 400 орчим хүн сургуу болж ихэнх хэмжээний хохирол учраад байна. За өнөөдрийн байдлаар амь алдсан хүмүүсийн тоо 160-ыг даваад байгаа бол сургуу алга болсон хүмүүсийн тоог бүрэн гаргаагүй байгаа ба ойролцоогоор 400 орчим хүн сургуу алга болсны дотор 300 гаруй гадны жуулчид багтж байгаа гинэ. Тодруулах юм бол нийт 26 улс орны иргэд алга болоод байгаагийн дийлэнх нь алдарт Кайлаш уулыг зорж ирсэн энэтхэгийн хинди шашны мөргөлчд байсан бол мөн Америкийн нэгдсэн улс, Украин, Малайз, Канада, Их Британи, Өмнөд Солонгос, Өмнөд Африк, Португал, Австрали, Нидерланд зэрэг улсын иргэд сургуу болсныг Балбын аялал жуулчлалын зөвлөлөөс мэдээлжээ. Дийлэнх хохирогчид Балб улсад амь өргөдсөн бол Хятадын талд багада 3 хүн амь өргөдсөн талаар мэдээллээ. За энэхүү байгалийн гамшигт Балбын нийслэл Катмандугаас хойд зүгт 65 км зайд орших уулчид мөргөлчдийн ихээр зугдардаг Балб Хятадын хил орчмын олон тооны тосхон нэрвэгдсэн байна. Асар хэмжээний хохирол учруулад байгаа энэхүү гамшигын өмнө Балб төвдийн хил дээр 4.4 магнитудын хүчтэй газар хөдлснөөс үүдэлтэй гэх таамаг байгаа бол мөн уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалan гимлан нурууны өндөр улсын мөнх цас хайлж мөсийг докторгүй болгосонтой холбоотой гинжин урвал үүсснээс хөрсний гулсалт уулын үер үүдсэн байж болзошгүй гэх таамагч мөн яригдж байна. За үерийн ус, байшин, сургууль, зам, гүүр, цахилгаан эрчим хүчний байгууламжуудыг устгаж зарим жижиг тосгоныг бараг бүхэлдэн сүрүүлээд байгаа бөгөөд маш хүнд нөхцөлд үргэлжилж байгаа аврах ажиллагааг Балб Хятад улсууд хамтран явуулж байна. Түүнчлэн хөрс зэрэгэлдэх энэтхэг улсын ерөнхий сайд Нарендра Моди Балб улсад бүх төрлийн хүмүүлийн тусламж үзүүлэхэд бэлэн байгаагаа мэдэгдэж эхний ээлжийн 10 тонн хүмүүлийн тусламжийг илгээжээ. Та бүхэндээ гадаад мэдээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Төв зэг мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай үзэгчтэй.